Сайн уу, өглөөний минь Москва хотноо яг одоо 11 цаг 31 минут болж байна. 2 сар гаруй болсны эцэст би ер нь бичлэгүүдээ монгол хэл дээр хийхээр боллоо. Ер нь англи хэл дээр бичээд монгол сабтайтл оруулснаас монгол хэл дээр бичээд англи сабтайтл оруулсан надаа арай амар санагдлаа. Тэгэхээр санаатай би яг хийвшээрээ 5 minutes later. Тэгэхээр өнөөдрийн бичлэг дээр тайтл дээр байгаачлан их сургуультай хэрэгэлдэг, их сургуультай одоо хэрэгжилж байгаа утас болон компьютер дээр түлхүү ашигладаг аппликейшн болон сайтууд, түүл, инструментуудыг танилцуулахар шийдлээ. Бид нар бол миний үнээр хайрлаж явдаг миний үнэнч туслахуд байгаа. Би эднэргүйгээр ер нь их сургуулийнхаа бэл даалгавар, project зүйлсүүдээ яг хүссэн хэмжээндээ хийх байсан уу гэвэл үгүй. Ер нь бол үгүй. Gatekeep хийлгүүгээр ер нь энэ аппликейшн төлөвлөлтөд танилцуулахар шийдлээ. Зөвхөн 10 жил оюутнууд гэлэхгүй ер нь офисын ажилтнуудад ч гэсэн хэрэгтэй байх. Их хүн болгоны мэддэггүй те нэг амар нууцлагдмал тийм зүйлсүүд бол ердөөсөө биш, хүн болгонд нээлттэй. Энэ бол бүгдээрээ үнэгүй ашиглаж болохоор тийм зүйлсүүд байгаа. Тийм учраас мэддэггүй зүйлсүүд байвал мэдлэгт нь нэмэрлээд жоохон баг зэрэг нэмэр болов гэж одоо тийм бичлэг хийхээр шийдлээ. Тийм болохоор бичлэгтээ орцгоё. Тэгэхээр эхний tool application гэвэл Notion. Энэ application бол хүний амьдралыг зүгээр тэр чигээр оронгоор нэргүүлсэн application. More moments later. Оюутан болон офисын ажилтнуудад илүү хэрэгтэй гэж би хувьдаа боддог. Энэ бол яг productivity app гэж тооцогддог байгаа. Яаж ажилладаг вэ гэхээр та бүхэн аккаунт нэгээд тэгээд тэр нь бол яг таны Notion гэж нэрлэгддэг. Тэгээд ер нь бол пэйжүүдээс бүрдсэн болгон одоо бүр маш олон пэйж нэгээд тэр пэйжүүдээ ингээд тус нь хуваарлаж болдог байгаа. Миний хувьд бол ер нь хичээл, сургууль, тэгээд ер нь өдөр тутамдаа ашиглах календар болон архив гэсэн ийм пэйжүүдтэй байна. Тэгээд яг одоо надад Notion онгорхой байгаа. Тэгээд яг энэ дээр би яг юу ярих хэвээр бас тэмдэглэсэн байгаа. Маш олон productivity application-ууд байдаг. Тэгээд яагаад зөвхөн Notion-ыг ашигладаг вэ гэвэл cloud системтэй, үүлэн системтэй болохоор бүх одоо тэмдэглэсэн зүйлсээ компьютероос болон утаснаас access хийж болно. Автоматар хадгалагддаг учраас устгагчгүй гэж одоо шаардлага байхгүй. Бүх хичээл төсөл даалгавруудынхаа норгийг нь гэдэг юм уу бүгдний Notion дээр хийдэг. Олон Word документ ч үүсгдэггүй. Зүгээр л Notion нэгээд бүх юмаа бичээд тэгээд дараа нь устгах бол устгаад, хадгалах бол архив руу шийдчихдэг байгаа. Notion-ы бас нэг маш том одоо юу гэдэг feature гэвэл бас хүмүүстэй хуваалцаж болно. Group хүмүүс нийлээд нэг Notion үүсгээд тэгээд тэрийг бас хамтдаа ашиглаж болдог байгаа. Маш олон боломжуудтай, маш олон featureтэй. Тэгээд код бичдэг хүмүүст хүртэл зориулсан feature байдаг. Өөрөнгөсөө AI-тай одоо юу гэдэг одоо тархиа цэвэрлээд те жоохон organize хиймээр санагдвал Notion-ыг яг ашиглаж сураарай. Энэ бол үнэхээр яг таны энэ тархинд дах бэлэн ингээд тийшээ салсан бодлуудыг яг цэцэрлээд тусалцаа үзүүлдэг нэг тийм амар үнэнч туслах шүү. Notion бол үнэхээр яг миний хоёр дахь тархи гэж би хэлэх туфтай. Тэгээд энэ Notion гэдэг нь болохоор угаасаа орчуулбал санаа гэдэг утгатай. Тэгээд миний бүх санаанууд яг энэ Notion дотор байдаг. Одоо бол би яг өөрийнхөө хэмжээнд, яг оюутны хэмжээнд хэрэгтэй зүйлсүүдийг яг ашигладаг. Гэхдээ яг ирээдүйд бол илүү сурах зүйлсүүд бол надад энэ аппликейшнээс зөндөө байгаа. Notion бол үнэхээр номер 1 туслах. Би Notion-гүйгээр амьдралаа төсөөлөхөд маш хэцүү. За хоёр дахь миний үнэнч туслах бол Opera GX browser. За тэгээд доор ямар браузер хэрэглэдэг вэ гэдгээс сэтгэл комент хэсгээр үлдээгээрэй. Ихэнх хүмүүс бол ер нь Google-ийг ашигладаг. Би ч гэсэн Google-ийг ашигладаг байсан. Google-ээс салахад бол хэцүү байлаа. Гэхдээ яг Opera-гийн
браузерыг ашиглаж эхэлснээс хойш ер нь бол би Google руу эргэж буцаагүй. Google-д байдаггүй тийм фичерүүдийг агуулдаг. Opera GX нь яг ямар учиртай юм бэ гэхээр яг бол яг тоглоомч геймерүүдэд зориулсан браузер байсан байна лээ. Гэхдээ би геймер бол биш. Ad blockerтай тэгэл өөрийн гэсэн юм бас яг Notion шиг юм пэйжүүд нээж болдог. Тэнгүүдээ тэр пэйжэн дээрээ яг хэрэгтэй табуудаа онгорхоо хിവэр нь үлдээгээ тэгээд браузер унтраагаад буцаад нэхэд тэд нь яг хэвэндээ байж л байдаг. Ерөөсөө ингээд дахиж нэгээл тэрийг хайх шаардлага ерөөсөө байхгүй. Өөрийнхөө хүснээр ингээд customize хийж болно, өнгийг нь өөрчилж болно. Өөрийн гэсэн тэр пэйжтэй хүртэл юм icon-ууд нэмж болдог. Пэйжүүд биш, workspace гэж нэрлэдэг юм байна. Өөр браузераас бүх юмнуудаа sync буюу яг тэр браузерт хэрэглэдэг тийм ээ табууд болон аккаунтуудыг нь бүгдийг sync хийх тийм feature байсан учраас надад бүр ингээд switch хийхэд амар амархан байсан. Opera надад өмч байгаа. За дараагийн ярих application маань бол Canva. Миний хайрт Canva. Ер нь андараад хахад манай залуучууд маш гоё презентацнууд хийдэг болчихсон байна лээ. Canva нь ямар ч төрлийн дижитал бүтээгдэхүүн, баримтчих, файл бүгднийг нь хийж болох дижитал бүтээгдэхүүн үүсгэх боломжтой тийм сайт болон аппликейшн байгаа. Би яг энэ өөрийнхөө тийм уран бүтээлч байдлаа яг энэ презентацнууд болон янз бүрийн зураг, постуудаар илэрхийлдэг. Тэгээд Canva бол яг тэр нь бол үнэхээр 100% надад тусалдаг. Оросд бол Canva одоохондоо бол яг ажиллахгүй байгаа. Гэхдээ VPN-ийн тусламжтайгаар бол everything is possible. Мэдгүй Монголд баг байх болсон баха. Ер нь ихэнх хүмүүс мэддэг болсон байх. Хэрвээ мэддэггүй бол Canva-г ашиглаарай. Дараагийнх нь бол Miro гэдэг сайт байгаа. Дижитал хамтын ажиллагааны платформ. Хүснэгтүүд болон диаграмууд хийх боломжтой инструмент байгаа. Тэгээд бас яг Notion, Canva шиг хүмүүстэй хуваалцж болон өөрсдийн гэсэн тимээ үүсгээд тэрэн дээр ингээд ажлуудаа хамт хийж болно. Темплеттэй бас өөрийнхөө үүсгэж болохоор тийм платформ байгаа. Ер нь гэрийн даалгавартай тий гоё өнгө нэмэхүүднээс одоо жишээ нь компани топ менежмент гэвэл би хүмүүсийн нэрийг зүгээр ингээд текстээр дурдчихснаас яг Miro дээр гоё зурган байдлаар харуулахыг хүлээж авахд илүү амар байдаг учраас Miro-г ашигладаг байгаа. Би бас хэлхий марчаад ингээд байнга доошоо хараад байгаа нь ямар ч үедээ гэхээр миний компьютер яг энэ миний хажууд ингээд сууж байна. Компьютерийнхаа дэлгэц рүү хараад яг ямар аппликейшны талаар ярьж байгаа санах хэрэгтэй учраас байнга доошоо хараад байгаа шүү. За тэгээд дараагийн аппликейшн сайт нь бол FreePic. Зургуудыг Google гэхээр яг хүсэж байгаа зургууд гарч ирдэггүй ч юм уу нэг тийм сайн чанарын зургууд биш байдаг. Харин FreePic дээр бол ингээд бүх төрлийн тий stock images гэж ярьдаг. Бүхэнд нээлттэй тийм зургуудыг бүгднийг FreePic-ээс олж болно. Subscription-тэй буюу төлбөр төлж олох тийм зургууд байгаа. Гэхдээ өнөө зургууд бас маш их байгаа. Тэгээд Google-ээс баг хайжснаас FreePic-ээс шууд ороод тэр хайж байгаа зураг авсан илүү амар байдаг. Таны цагийг чимэнд бас илүү чанартай. Дараагийн бас нэгэн сайт бол StorySet гэдэг нэртэй сайт байгаа. Энэ сайтн дээр та юм хөрхөн юм дурсан illustrated хүмүүсийн юм постэр ч гэдэг юм презентацнууд маш олон харж байсан баг. Тэгээд яг тэрний нэг үүсвэр нь бол StorySet. Ер нь бол би яг презентацн дээр яг эдрэг ашиглах дуртай. Ямар ч презентацн дээр яг юуны талаар ярьж байгаа ингээд шууд ингээд холоос харсан шууд мэдгэхээр тийм тосон зүйл байх ёстой. StorySet-ийн яг харангуут энэ энэний талаар ярьж байгаа юм байна гэж illustrationуд нь бол яг ямар нэгэн зураг постэр презентацийг илүү гоё чимж өгдөг ойлгоход шууд амар учраас би энийг ашиглах амар дуртай. Презентацийн хийх урлагийн нэгэн хэсэг бол StorySet ялтчгүй мөн. Дараагийн дурдах миний үнэнч туслахуудын нэг бол DeepL Translate болон Yandex Translate. Google Translate no thank you. Google Translate-ыг бол ашигладаг байсан. Юу нөхөг гэхдээ Google Translate бол үнэхээр маш буруу орчуулдаг байгаа.
За DeepL Translate нь бас олон хэлний сонголттой. Гэхдээ монгол хэл байдаггүй. Харин Yandex Translate дээр монгол хэл байдаг. Яг нь монгол хэл угаасаа дэлхийн хэмжээнд бол олон хүн ашигладаг учраас мэдээж алдаанууд бол зөндөө байгаа. Гэхдээ Google-ыг бодвол хамаагүй гайгүй. Error нь арай бага. Yandex дээр бараг бүх хэл байдаг баха. Тэгээд Google-тэй харьцуулбал маш зөвөр орчуулдаг. Тэгээд ер нь би ихэнхдээ орсоос англиас орс руу илүү төлхөө орчуулдаг. Тэгээд DeepL дээр бол би их хэмжээний текстүүдийг бол шууд ингээд оруулцдаг. Тэгээд өмнө нь бол би DeepL-ийг илүү ашигладагс одоо бол би Yandex-ыг баг байнга ашиглаж байгаа. Ямар нэгэн official document ч юм уу, professional хэллэгтэй тиймэрхүү текстүүд орчуулахыг хүсвэл ер нь бол Yandex Translate-ийг ашиглаарай гэж зөвлөмөр байна. Миний хамар жоохон улаацсан байна. Хамар цахнаад байна. Ягаад гэвэл за дараагийн үнэнч туслах минь бол Apple Books байгаа. Миний утсан дээр байршлах миний өдөр тутмын минь номыг барьж унших гоё. Гэхдээ миний хувьд бол ном чирж явна гэдэг бол логистикийн хувьд бол маш хэцүү. Ном нь өөрөө жинтэй учраас хүссэн номнуудаа ийш тийшээ зөөгөөд авах хэцүү учраас би ер нь бол маш олон номнууд уншсан байгаа. Тэгээд уншсан номнуудынхаа төлөө бас дараа нь бичлэг хийж болж байна. Тэгээд 22 онд би өөрийнхөө веб курсыг авах юм шиг болсон. Тэрнээс хойш код арич хийж чадахгүй байна. Гэтэ яг вэ зүгээр яг тухайн үедээ бестселлер болж байсан ч юм уу эсвэл ингээд recommended болдог штэ ер нь бол номнууд ингээд хит болдог. Яг тэр үедээ хит болж байсан номнуудыг ер нь бол уншаад дуусгасан. Яг уншиж байсан жанр гэвэл яг юм self help номнууд одоо өөрийгөө хөгжүүлэх тийм төрлийн номнууд байсан. Apple Books-ийн хажууд маш олон мэдлэг чадвар болон английнхаа мэдлэг бий маш сайн үзэж байна. Ер нь уншсан номнууд баг бүгд англи хэлээс нь тэгээд яагаад англи амжилттай өөрөө бас нэг сайн ашиглагч болж чадсан. 4 o'clock in the afternoon. Ер нь бол миний хэрэглэдэг application болон instrument сайтууд үүгээр дуусж байгаа. Гэхдээ honorable mentions буюу бас дуртахад илүүдгүй тийм аппликейшнууд сайтнууд байгаа. Тэр бол Google-ийн бүтээгдэхүүнүүд мэдээж Google-ийн Docs, Sheets, Slides ер нь утас болон браузер дээр нээлттэй байхад бол илүүдэхгүй тийм аппликейшнууд байгаа. Тэгээ би ер нь бол яг энэ аппликейшнууд Docs болон Sheets миний утсан дээр байж байгаа. Тэгээд одоо ч ер нь бол ихэнх файлуудыг яг файл хэлбэрээр нь явуулахаас илүү cloud систем дээр линкийг явуулчихад бол илүү амар болчихсон. Google-ийн бүтээгдэхүүнүүдээс гадна дуртахад илүүдэхгүй бас honorable mention бол AI буюу хэмэл оюухан. Сүүлийн 2 жилийн хугацаанд энэ үгийг сонсоогүй танд баяр хүргэе. Энэ үгнээс холоор байж чадсан танд баяр хүргэе. Энэ үгийг сонсоогүй хүн бол одоо бараг дэлхий дээр байхгүй байх. Хэмэл оюухан бол хүн болгоны ярих тэр халуун сэдвэн бол болчихсон юм гэвэл тийм. Одоо цагтаа хүлэн зөвлөгөө халахыг хүсчихвэл угаасаа ашиглаж сурахаас өөр арга байхгүй. Ихэнх компанид хүртэл одоо та хэмэл оюухан ашиглаж чадахгүй гэж асууж магадгүй. Тийм учраас ер нь ашиглаад сурчхад бол үнэхээр илүүдэхгүй. Оросд бол одоо үнэхээр одоо яг миний энэ дурдах байгаа хэмэл оюухан чатботууд аль нь ч available биш. Гэхдээ яг өмнө хэлсэнчлэн VPN-тэй бол боломжгүй зүйл байхгүй. Би эдрийг бас ер нь өдөр тутмын ашигладаг. Тэгээд Google-тэй маш олон мэдээлэлээс ингээд зөвийг нь шилж авахын оронд бараг шууд хэмэл оюухантайгаа чатлаад за сайн уу надаа энэний талаар баг тэр мэдээлэл өгөөч. Тэгээ их сурвалжтай мэдээлэл өгөөч гингүүт хөөрхөн ингээд хэдхэн секундны дотор тань шууд хариулаад гаргаад ирдэг байгаа. Тэгээд мэдээж бас өөрөө цензуртэй, өөрөө фильтртэй хандаад энэ зөв мэдээлэл өгч гэнэ, буруу мэдээлэл өгч гэнэ тэрийг бас байн гацсан зүгээр. Гэхдээ ихэнхдээ бол яг факттай мэдээллийн талаар асуувал факттай мэдээлэл өгнө. Хэрвээ жоохон юм зохиох ч юм уу эсвэл тийм зүйл бодож олох гэвэл та дахиж шалгаарай гэдэг нэг тийм мессеж хүртэл өгдөг байгаа. Хамгийн хэрэглэгддэг AI-уд гэвэл ChatGPT, Copilot болон Gemini-га. ChatGPT нь OpenAI-ийн, Copilot нь бол Microsoft-ийн, Gemini нь бол
Google-ийнх. Gemini нь бол өмнө Bard гэдэг нэртэй байсан. Ер нь бол би Gemini-г илүү төлөвлөгөө ашиглаж байгаа. Өмнө нь бол ChatGPT-г төлөвлөгөө ашигладаг байсан. GPT-4 нь илүү сайн байх. Гэтэ тэр нь бол сарын $20 жилдөө өртөгтэй тийм байгаа. Тэгээд GPT 3.5 нь болохоор яг дайггүй. Гэтэ их сурвалжийг нь бол өгдөггүй. Харин Gemini болон Copilot бол шууд ингээд source-ийн хинтийг нь шууд мессежтэй оруулцдаг болохоор тэр нь надад илүү амар санагдсан. Ер нь бол хэмэл оюун ухааныг ашиглаад сурчхад бол илүүдэхгүй. Одоо угаасаа одоо ингээд бидний амьдралын нэгэн хэсэг болчихсон учраас тэрийг хүлээн зөвшөөрөөд яг бид нар тий анх Facebook Messenger-ыг яаж ашиглаж сурч байсантай адилхан ер нь зөв ашиглаад сурчвал AI-уд бас бидний үнэнч туслах бол ялцчихгүй мөн. Цагийг маш сайн хэмнэдэг, бичлэг бол сайн хөнгөвчилж чаддаг учраас хэмэл оюун ухааны бас дуртахад илүүдэхгүй хэрэгтэй. Миний танилцуулах application instrument миний үнэнч туслахуд бол ингээд үгээр дуусж байна. Миний мэдхгүй бас зөндөө application төлөв байгаа ах. Тэгээд энд дуртаагүй. Гэтэ таны хэрэглэдэг зүйлээ доор комент хэсэгт үлдээгээрэй. Надад болон бусад энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс ч гэсэн маш хэрэг болох байх. Ер нь энэ бичлэгийн яг гол санаа нь бол аль болох бүтээмжээ илүү өсгөөд тэгээд хэмнэсэн цагаа өөртөө болон бусад ойр дотны хүмүүстэй тийм гэр бүлтэй найз нөхөдөө зарцуулах work life balance олоход бас илүү туслах юм бол гэж бодоод энэ бичлэгийг хийлээ. Ерөнхийдөө бол энэ application инструментуудыг би өөрөө ингээд ашиглаад туршаад бас удаан хугацаа болсны эцэст бүгэн хэлэхэд бол үнэхээр миний productivity буюу бүтээмжтэй байдал илүү өссөн. Тэгээд би өөртөө зарцуулах цаг бол надад маш ихээр гарч ирсэн. Цагийн менежментэд маань бас маш том хувь нэмэр оруулсан зүйлсүүд болохоор би одоо хүмүүстэй хуваалцахгүй болохгүй юм шиг санагдаад энэ бичлэгийг нь хийлээ. Тэгээд тань таалагдсан бол лайк, комент, тэгээд бусдад түгээгээрээ аль болох олон хүмүүсийн аппликейшнуудыг энэ сайтуудыг хэрэглээд эхлүүл ер нь манай нийгмийн бүтээмж тэр хэрээрээ өсөх бах гэж найдаж байна. Өөр бас бичлэгийн санаа ч юм уу ямар байгаа зүйлсээ бол доор комент хэсэгт үлдээгээрэй. Тэгээд та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Okay.